Им Монголиа систем илүү ухаалаг болж иргэдэд эрсдлийг урьдчилан сануулдаг болсон. За өнөөдөр бол их бороотой өдөр. Тэгэхээр жишээ нь өчигдөр Им Монголын 1.8 сая хэрэглэгчтэй аппликейшн дээр цагаараа урьдчилан сэргийлэх мэдээг илгээж байна. Түүн шиг нийслэлийн 75,000 өрхөд угаар мэдрэгчийг байршуулад гар утсанд нь сануулж байгаа. Тэгэхээр бол би бас өндөр технологийн салбарын сайдын хувьд шин технологиудыг Чингэлтэй Сүхбаатар дүүрэгтээ нэвтрүүлж энэ сайн туршлагыг нийслэлийн бүс нутагт хэрэгжүүлэх хэд одоо гол анхаарал байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд Монгол улсад байгалийн гамшигт үзэгдлийн тохиолдол 1.5 дахин нэмэгдсэн. Тиймээс үерийн мэдрэгчийг сэлб голын далан дээр байршуулах ажил эхэлсэн байна. А улс орон нийслэлд шин технологи нэвтрүүлвэл сандбоксын орчинд буюу дүрм журмын хязгаарлалт хүч орчин туршиж үзээд иргэдийн саналыг аваад хэрэгжүүлдэг. Ийм жишгийг тогтоосон. Ер нь бол их юм бодож төлөвлөж байгаа юм байна. Тэгээ одоо энэ технологийн шийдэл ярьж байгаа ийм их хурдын гүшүүд маш олон байгаасаа гэж хүсэж байна. Цахим хөгжлийн хаврын дул одоо Монголд энэ бүхэл юм одоо тэр Им Монгол гэдгээр л одоо харах боломж үүсчихсэн шүү дээ. Цахим шилжилтийг иргэд эрүүл аюулгүй хүнлэг хотод амьдрахын эхлэл хэмээн үзэж байна.